Эхэлсэн үү? За, ингээд Дорнод аймгийн Хэрлэн сум аймгийн алдарт яаж Батцүрэн Жаргал сайхан гэж хүний унаган гурван бор үрээ явж шүү. Гурвуулаа тэр айлын унаган үрээ даа тэр. За, заалтан Бачаргалын харин мутын бор үрээ, наалтан Сундуужавын бор үрээ, ардаар нь хэний бор үрээ. Ингээ болон уяа содгыг даруулсан. Гомжийн насан жаргалын бор үрээ байх шиг байна. Энэ арын бор үрээ. За, энэ бор үрээ мөн шиг байна. Морин бор үрээ нэг байх ёстой. За, номерыг нь тулгачнаа. За, манай үзэгчид бас одоо орж ирээрэй. За, Баасанжийн мансарчийн үед Жавын баян мөнхийн хүр үрээ энэ байна. Энэ шарж яж шин юм байна. 80 хэдэн номертой юм байна. За, энэ мөн байна. Гомжийн насан жаргал. За, яваад байгаарай. За, энэ шар хадагтай алдар үрээ чинь өнөөдөр өнгийн дөрөв шүү. Энэ ган төмрийн нэр дээр л мортсон юм байна. За, энэ нөгөө Хувд аймгийн Дөргөн сумын үеэч буян нэмхийн балч нэмийн хурдан гээр үрээ гэж өнгөрсөн жил мянгатын зуу дайрагдсан гээр үрээ чинь тэр шүү дээ, шар хадагтай гээр үрээ. Тэр нэг хүүхдэн номергүй мортсон юм байна. 80 гаруй өрөө бүртгүүлсэн байна. 80 85 өрөө бүртгүүлсэн байна. Оо, ингээ хөндөө зогсчих тэгэл. Төвчих. За, ингээ зогсчих. За, зогсчих. Гарахаар наадах машин хөдлөхөөр нараас нь зөөлөн хөдөлжгөө хамаахгүй явуулчих. За, арын өрөөнүүд ирэх болоогүй. Хөөш, арын өрөөнүүд ирэх болоогүй шүү. 240 номертой сайхан хонгор өрөө орж байна. За, энэ хэний ямар өрөө вэ? Хараа танилцуулъя. 240 номертой Завхан аймгийн Дөрвөлжин сумын аймгийн алдарт гэж Болормогийн даг сүрэнгийн урд уул өрөө юм биш. Хурдан хонгор халзан гэж залантай байсан Болормогийн даг сүрэн. За, энэ жил одоо Ховд аймгийн Увс аймгийн Ховд сум зохион байгуулагдсан баруун мөсийн хурдад дайрагдсан цонхор хамгийн наад талд нь байгаа. Урианхан Батмөнхийн урдан цонхор үрээ гэдэг чинь тэр хамгийн наад талд нь маань Ховд аймгийн Мянгат сумын уяач Урианхан Батмөнхийн урдан Янзгуур гэдэг үрээ одоо Дорнодын баян бол аймгийн алдарт уяач Түмэн жаргал гэж хүн унган Базрын Бат Эрдэнэ гэж 13 настай хүүхэд унаж байгаа юм байна. За, их л том хүүхэд унаж байгаа юм байна да. Солонгосоор live надад. Нааш өгч. За, Дэмбэрлийн алаг өрөө гэдэг чинь 106 номертой сайхан алаг өрөө орлоо. Энэ Увс аймгийн Манлын цогцочрын урдан алаг өрөө. Увс аймгийн Завхан сумын уул Дорноговь аймгийн Айраг сумын харьяат Манлын цогцочрын урдан алаг өрөө Булдахчагийн Дэмбэрэл уйсан орж байх шиг байна. Бат-Оргилын амар жаргал гэж 9 настай хүүхэд унсан. Пауз. Болоо. Аль сүүлийн мөр. Яах та? Игдэх болов. Одоо сүүлийн мөрж ороод ирчих. Хөөрхөн. Одоо юм. За намайг эрхэм Орсон юм уу? Аа. За ингээд Завхан сум үүсгэн байгуулалтын 100 жилийн өмнө хязаалан төхөөрөмжний ард орсон байгаа. За хязаалангийн уралдааныг ивээн тэтгэж байгаа хүн бол одоо бас Бердагүн Жалцуу багсны үр хүүхдүүд ачзэнэр бол одоо ивээн тэтгэж байгаа. За Жалцын зөргөө гэж аймгийн алдартай байж энэ жил бас одоо бас гавьяат багш болж байгаа ийм хүмүүс бий. А эднэрийн одоо үр сад болсон хүмүүс өнөөдөр бас одоо хязаалангийн уралдааныг бол одоо ивээн тэтгэж байгаа. За ингээд Завхан сумын 100 жилийн зохион байгуулахад бол одоо бас ивээн тэтгэж байгаа нийт одоо Завхан нутгийн уугуул, суугуул иргэд болон одоо бусад хүмүүстээ одоо энэ ширэмд бас одоо баярлсан талархсан илэрхийлье. Тэгээд хязаалан өнөөдөр бол одоо 17 км-ийн алсаас шандас шалгана. За. Энэ хөрөнгө мөрөд харь хэрэгснийг тооцож бүгдээрээ жигд сайхан эргэлээ. За хязааланчин харин одоо 85 өрөө бүртгүүлээд 3 4 өрөөд одоо хасагдсан гэсэн одоо 84 нь бол одоо энэ төхөөрөмжний араас бол одоо нэгэн зэрэг эргэлээ. За Увс аймгийн Завхан сумын одоо аймгийн алдарт туяа Сундуужавын инхэн мулан хурдан бор халзан өрөө ийм голын хийн дээр гарч ирсэн бай. За морь ирэхэд тэр хошуулдаад байгаа 52 номертой сайхан хар хуурай тэр Завханы дөрвөлжин чигээс ирсэн хар хуурай өнөөдөр өнгөн дээр гарч ирсэн бай. Завхан аймгийн дөрвөлжин сумын туяач Батзаяагийн хан хотын урдаан хар хуурай гэдэг чинь өнөөдөр энэ аман хүзүүн дээр гарч ирсэн энэ хар хуурай. За цаана 33 номертой сайхан халзан үрээ гарч ирсэн байна. Энэ Увс аймгийн Завхан сумын одоо Хармагт багийн засаг дарга Самдангийн Гантулгын нэр дээр мордуулсан юм байна. Намжил цэрэнгийн Жанчив Сэмбэг гэж сумын алдар туяач уяа солгойг нь даруулсан хурдан халзан өрөө холхон зайтай хөтлөө. Төв аймгийн Баянжаргалан сумын оёч Мөнх гэж байгаа юмд одоо эзнийх нь нэрийг хараахан бичээгүй байна. За Ажаасүрэнгийн Отгон тулга гэж 10 настай хүүгийн унж хурдлуулж байгаа хурдан халзан өрөө энэхүү Завхан аймгийн баяр наадамд одоо аман хүзүүн тавьчихсан бүсийн наадамд нэг түрүүлж нэг харагдсан Галдан бошигтын 380 жил төрүүлсэн Ховд аймгийн одоо Мянгат сумын 100 жилийн ой төрүүлсэн ийм хурдан өрөө юм байна шүү. Халзан өрөө шалдаа баараггүй хурдан өрөө болохоо батлан харуулад холхон зайтай хөтөлчлөө. За манайхан яваад за тэр хоёр дээр гарч ирсэн хээр өрөө бол одоо Дорнодын одоо Монгол улсын алдарт Дорнодын цагаан Монгол улсын алдарт байж Гүнсэнгийн Ганчулууны унгаа одоо Ховд аймгийн Жаргалан сумын байж Төмөр очрын баяр сайхны халтар өрөө мон шиг болоод байна. Тэр мөн баах уу тэр 112 номер за баталгаажуулчих. Одоо хүний мөрийг бас одоо халтар өрөө мон шиг болоод байна. За 112 алга байх юм. За гаж жоохон харшаал 212 юм байх л үү дээ тэгвэл. За 212 ч бас одоо харагдчихгүй байна. За ингээд жоохон тогтоор өнгөн дээр бол одоо Увс аймгийн Завхан сумын 10 тугийн засаг дарга Самдангийн нулгын хурдан халзан өрөөг Жанчив сэм гэж сумын алдарт Жанчив сэм уяа солгыг нь даруулсан. Завхан аймгийн Дөрвөлжин сумаас ирсэн. За ган тулгын нэр дээр мордуулсан юм байна. За 231 номертой сая хөтлөөд орж ирсэн хонгор өрөө чинь одоо гарч ирлээ. Энэ бас л одоо хол нутгаас зорж ирсэн өрөө байсан да. За Улаанбаатар хотоос л зорж ирсэн юм байна. Завхан аймгийн Завхан мандал сумын уяач Чойжил сүрэнгийн Болдбаатарын хурдан хонгор өрөө гэж шүү. Энэ Улаанбаатар хот чиглэлээс л одоо унган ийм өрөө юм байна. Титовын Монголын уяа солгойг нь даруулсан Чойжил сүрэнгийн Болдбаатарын хурдан хонгор өрөө аман хүзүүн дээр. За гурав дээр нөгөө буур дөрөөч говь алтан буур дөрөө гарч ирлээ. Жоохон татаараа тавын буурын дээр бол Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт бай Сундуужавын Амгалангийн хурдан бор үрээ тав дээр байна. За говь алтан хоёр өрөө чи хоёулаа гарч ирсэн шүү. За номер дугаарын одоо хэлээд байгаараа. Би говь алтан одоо хоёр өрөө бол тэр замд бас одоо номер дугаарыг нь харж байсан. Тэр хоёр урдан өрөө хоёулаа өнгөн дээр гарч ирсэн байна. За Дорнодын хэрлэн Батсуурин жаргал сайхан гэж хүний унган хоёр ч бор өрөө энэ дээр гарч ирсэн байна. Дэмбэрлийн Хаян гэрээ замын бор өрөө наадал дарагч шиг байна. За Увс аймгийн Завхан сумын уяач Балжиннэмийн цогц сайхны хурдан бор өрөө гэж тэр цаагуур гарч ирсэн байна. Хонгогийн бор шархал гэдэг үрээ энэ өдөр өмнө хэдэн өрөөнд дотор гарч ирсэн байна. За маа зурлаачин дорн зөө явчлаа. Зөөлөн явчлаа. За сайхан номер дугаар харуулад одоо Балжиннэмийн Батдоржийн хурдан. За энэ халтар өрөө тэгнэ. Увс аймгийн Завхан сумын одоо сумын алдарт Дорж хоёрын ган номерын хурдан халтар өрөө гэдэг чинь өнөөдөр энэ хийн дээр энэ шарч хатагтай үедээ энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын одоо Монгол улсын манлай үеэс Цэрэнбатын чимэд овоо гэж хүний унган өнгөрсөн жил одоо Ховд аймгийн Мянгат сумын 100 жил яваад аман хүзүүн тавьсан хурдан хээр өрөө орж ирсэн байна. Наадтал нь одоо Увс аймгийн Завхан сумын одоо сумын алдарт үеэс Бачаргалын Арин хотын хурдан бор үрээ байна. За энэ мөнд одоо Батсүрийн жаргал сайхан гэж хүний унган үрээ. За жоох яваад агаараа. За, саадлын хэдэн хүрээн дотор одоо таньдаг хүрээнүүд байна уу? За, чаржиж 40 хонгор өрөөг одоо харж л байсан хүрээ байна. Энэ одоо Увг аймгийн Наран булаг чигийн хүрээ байна. За, яваад байгаараа жоохон явч. За, 240 номертой сайхан хол өрөө одоо морь ирэхэд хамгийн сүүлд орж ирсэн энэ хол өрөө энэ дээр гарч ирсэн байна. Болормаагийн Дагсүрэн Завхан аймгийн нэр хүндийн аймгийн алдарт биш Болормаагийн Дагсүрэнгийн хурдан хул өрөө хамгийн наад талд нь байна. За, цаад талд нь 345 номертой энэ бас л одоо Ховд чиглэлийн өрөө байна. За, Ховд аймгийн Манган сумын уяач Палмын ан эрдний хурдан хонгор өрөө гэж Дорнодын цагаан Болдбаатар гэж хүний унаган хурдан хонгор өрөө тэр цаад талд нь байгаа юм байна. За, манай зураглаачин зуран. За, энэ хээр өрөө мөө энэ бол одоо яах ч аргагүй толгой их мөн байна. Ховд аймгийн Жаргалан сумын уяач Төмөр учрын баяр сайхны хурдан алтар өрөө тав дараа байгуу цаагаар 231 номертой бүртгүүлэн болсон хонгор өрөө одоо цаагаар байна. Улаанбаатар хотын Чоожо цорынгийн Болд-Эрдэнэ гэж хүний хурдан хонгор өрөөг Титовын мөнгөд 9 4-тэй. За, жоохон явчмаар байна. За, одоо жоохон өнгө рүүгээ явъя. Өнгөний өрөөг харуулаад дарагшлаа. За, 3 дараа бол одоо Ус аймгийн Завхан сумын аймгийн алдарт дууяач Сундуужавын инкам гулангийн хурдан боророй гэдэг өнөөдөр за Завхан сумаас харагдах магадлалтай ганц өрөө бол одоо яах аргагүй бор өрөө өнөөдөр хүссэн хүсээгүй өнгөний 5 4 өрөөнд дээр гарч ирлээ. За, бор өрөө тэгнэ. За, энэ Завхан аймгийн одоо Түлэвтэй сумын өрөө байсан шин. Түлэвтэй сумын уяач. За, хэн хижээлээ сая номер дугаарыг нь одоо сая харсан битүү гээд бүртгүүлсэн байсан энэ хонгор өрөө гарч ирсэн байна. Аа, буган буурал. За, мөн байна. Энэ 166 номертой болсон аймгийн алдарт уяач Гэзгээгийн Отгонбаатарын оёо содгыг нь тааруулсан Гэзгээгийн Болдбаатарын хурдан боророо гэдэг чинь тэр аман хүзүүн дээр гарч ирсэн бол Завхан аймгийн Дөрвөлжин сумын уяач. За, уяа содгыг нь одоо Намжил цэрэнгийн Жанжусэмбийн уяа содгыг нь тааруулсан Самдангийн Гантулгын хурдан халз өрөө хөтөлсөн байгаа бол Гэзгээгийн Болдбаатарын хурдан буган буурал өрөө аман хүзүүн дээр за Сундуужавын Инга хурдан боророо 3 дээр за Инга боророо өнгөрсөн жил одоо Завхан аймгийн Урган сумын 100 жил Ховд Ус аймгийн Өмнөговь сумын 100 жил яваад харагдсан Завхан шүтлэндээ одоо даах шүтлэн Завхан сумын баяр надан даагаа харагдаа шүтлэн дөрвөөсөн юм хурдан адуу. За, тэр одоо дөрөв дээр гарч ирж байгаа тэр шодоо хонгор кизалан бол Улаанбаатар хотын унаган ийм хурдан өрөө харагдаж байсан. Энэ Чойжолсүрэнгийн Болдбаатарын хурдан хонгор өрөө Завхан аймгийн Завхан мандал сумын уяач Чойжолсүрэнгийн Болдбаатарын хурдан хонгор өрөөг Завхан аймгийн Завхан мандал сумын уяач Титовын мөнхөд 9 4 дээ. За, ингээд өмнөний дөрвөн гизалан дотор нэг азрын гизалан, гурван морин гизалан гарч ирлээ. За, халзан өрөө бол одоо яах аргагүй хурдан өрөө юм байна. Завхан аймгийнхаа баяр наадамд одоо айрагдсан юм хурдан өрөө юм байна. За, Ус аймгийн Завхан сумын харамт багийн засаг дарга Самдангийн Гантулгын хурдан халзан өрөө хөтлөөд эхэллээ. За, Завхан аймгийн баяр наадамд аман хүзүүн давхисан ийм хурдан өрөө өнөөдөр Ус аймгийн Завхан сум үүсэн 100 жилийн он баяр наадмыг хөтлөөд байгаа бол Завхан аймгийн Түдүдэ сумын аймгийн алдарт байж Гизгээгийн Отгонбаатарын оюун суулгыг нь тааруулсан Болдбаатарын хурдан буган муурлуур аман хүзүүн дээр за 3 дараа Дорнод аймгийн Хэрлэн сум аймгийн алдарт байж Батцүрийн Жаргал сайхан гэж хүний унаган одоо Ус аймгийн Завхан сумын аймгийн алдарт байж Сумын зан Сундуужавын инхэн гулангийн бороор 3 дараа за 4 дээр бол одоо Завхан аймгийн Завхан мандал сумын уяач Чойжолсүрэнгийн Болдбаатарын хурдан хонгор Китавын мөнхөд 9 4 дээр за одоо арагшлаа. Одоо арагшлаа. Одоо дөрөв явуулчих. Одоо манай зурлаачийн дүн таач хамаагүй арын өрөөнүүд ороод ирэх. За, Ус аймгийн Завхан сумын сумын алдарт уяач Доржберийн ган номрын хурдан хээр хязгаарлан наад талд нь байгаа бол цаад талд нь Ус аймгийн Завхан сумын сумын алдарт уяач Баяр Магнан Бат очрын хурдан хээр өрөө цаад талд нь явлаа. За, энэ цагийн наваа нэмийн унган өрөө байлгүй дээ. Ингээд 5 6 дараа тэр хоёр явчлаа. 7 дээр яваа хонгор өрөө 345 номертой бүртгүүлж байсан ийм хурдан хонгор өрөө өнөөдөр энэ дээр гарч ирсэн бай. Палмын ган эрдний хурдан хонгор өрөө гэж шээ. Ховд аймгийн Манган сумын уяач Палмын ган эрдний хурдан хонгор өрөө гарч ирсэн байгаа бол наад талд нь 312 номертой бүртгүүлж байсан Ховд аймгийн Жаргалан сумын одоо уяач Төмөр учрын баяр сайхны хурдан халтар өрөө гарч ирсэн. Өнгөрсөн жил одоо Увс аймгийн Бөхмөрөн сум өсөн байгууллагын 100 жилийн он баяр наадамд одоо айргийн тавд хүртэлсэн ийм хурдан өрөө. За, цаагаар яваад тэр хилэн хар өрөө бол одоо Завхан аймгийн Дөрвөлжин сумын уяач. За, хэний хар гэлээ би одоо бас дахиад эзнийг нь мартсан байна. За, арагшилч дахиад арагшилч. Энэ араас одоо хөлтэйхэн 4 5 гадуу байна. Наад талд нь 240 номертой бүртгүүлж болсон Болормаагийн Дагсүрэнгийн хурдан хул өрөө байна. За, манайхан жоохон дөхчмөр байх юм. Нэг одоо гайгүй байлгүй те, одоо нэг жоохон дөхөө харуулчихаараа манай зурлаачин дөрөв. За, Болормаагийн Дагсүрэнгийн хурдан хонгор өрөөний ард цаалтай хэдэн зуун 20 юмтэй. За, 302 номертой сайхан хээр өрөө гарч ирсэн байна. За, тэрийг танилцуулнаа. За Увс аймгийн баруун турган сумын уяач Амгаланбаатарын хурдан хээрвэр юм биш. Энэ Лхагвийн хотон долгоо хийсэн энэ Орхон аймгийн Яйл хурдгалын тэргүүн Лхагвийн давааны унагын юм хурдан хээрвэр өнөөдөр гарч ирсэн байна. За Амгалан Увс аймгийн баруун турган сумын уяач Амгаланбаатар гэж хүний хурдан хээрвэр байна. 20 байна уу? За 28 номертой сайхан халтар өрөө бол одоо Баясгалангийн ван нутгийн халтар өрөө байсан юм шүү. За энийг нэмнээ мордуулсан юм байна. За арай л биш шиг л болоод байх юм даа. За хэдэн зуун хорь байна даа. За биш байна. Халтар өрөө бол яагаад биш юм. За явах явч. За энэ гурван өрөөний өмнөн дээр бол одоо Хувд аймгийн Жаргалан сумын Төмөр очрын баяр сайхны хурдан хар өрөө байгаа. За жоохон яваад урдаас нь би хараад ирэхье. Энэ халтар өрөөг сайхан танилцуулъя. 112 юм байна штэ. За 12 номертой сайхан халтар өрөө гарч ирсэн байна. 12 номер бид манай бүртгэл дээр 120 юм байж дгүү те. За Завхан аймгийн Бүдүүн сумын үеж Баасансүрэнгийн Очроогийн хурдан халтар өрөө юм байна шүү. Мөнгөн гөл гэдэг. За энэ аяг мөнгөн гөлт юм байна лээ. За мөн бай. Завхан аймгийн Бүдүүн сумын хурдан өрөө гарч ирсэн байна шүү. 120 номертой халтар өрөө. За ингээ яваад байгаараа. 109 номертой сайхан хар өрөө тэн дээр гарч ирсэн байна. Энэ Завхан аймгийн Ургамал сумын үеж Басбаярын мянган бууг энэ жил тамианы уралдаанд бас хурдан куб тамиагаа айрагдуулсан тэр Басбаярын мянган буугийн хар өрөө байна шүү. Тэр заадлын шар халтар өрөө нь одоо манайхны чигийн өрөө байна. За ингээд урагшаа яваад байгаараа. 111 номертой энэ сайхан хээр өрөө бол Увс аймгийн Завхан сумын сумын алдартай байж Баяр Магнагийн Баточрын хурдан хээр өрөө нэг жоохон хөдөлмөр аядаад одоо жоохон хөлийн эс сайхан суларсан байна. За яваад байгаараа. За 231 номертой сайхан хонгор өрөө бол одоо Завхан аймгийн Завхан мандал сумын үе Чойсалсүрэнгийн Болбаатарын хурдан хонгор өрөө өмнөний таван өрөөний ардаа 6 дээр за 348 номертой бүртгүүлж барьсан хурдан хонгор өрөө бол одоо Палбын ган эрдийн хурдан хонгор өрөө. За Дорнодын цагаан Болдбаатар гэж хүний унагаан хурдан хонгор өрөө өнөөдөр 5 дээр байгаа бол Төгсгөл аймгийн Дараалан сумын Монгол улсын маллаа Цэрэн Батын Чимэд багуу гэж хүний унаган одоо Увс аймгийн Завхан сумын сумын алдарт туяаш Дорж ган номерын хурдан хээр өрөө энэ Ховдын дөрвний нөгөө уян нэмхийн балжин хээр гэдэг өрөө энэ өнгөрсөн жил Ховд аймгийн Мянгат сумын 100 жилийн баяр наадамд одоо аман хүлүүн давхижсэн энэ хээр өрөө энэ жил бас одоо том жижиг хурданд олон айраг өрөөд байгаа Ховд аймгийн дөрвөн сумын наадамд одоо аман хүлүүн давхисан байсан. Энэ бор өрөө өнөөдөр гарч ирлээ. Хээр өрөө. За Марал Эрдэнэ инх Эрдэн гэдэг хүүхэд унсан юм байна. За өмнөний гурван өрөөтэй одоо жаахан дээр хэсэж байгаараа. За өмнө дээрээ бол одоо Увс аймгийн Завхан сумын Харанхут багийн засаг дарга Самдангийн ган тулгын хурдан хээр хүрэн халзан өрөө хөтөлсөн хэвээрээ. За Завхан аймгийн Дөрвөлжин сумын сумын алдарт байж Намжил цэрэнгийн жанчуусын би уяа савлгыг нь дааруулсан ийм хурдан өрөө. За Төв аймгийн Баян жаргалан нутгийн унаган ийм өрөө юм шиг. Энэ жил одоо Завхан аймгийнхаа ардын бяцлалын баяр наадамд аман үзүүлчихэд ирсэн. Өнгөрсөн жил одоо Галдан бушиг таны 380 жил төрөөсөн мөн одоо Мянгат сумын 100 жил шүтэн түрүүлжээс ийм хурдан өрөө байна. За цаадалт нь бол одоо Увс аймгийн Завхан сумын аймгийн алдарт байж Сундуужавын инх амгалангийн хурдан бор халзан өрөө гэж. За биеэр жижиг хэрнээ бас бэлчээр томтой юм хурдан өрөө. Яах аргагүй одоо Завхан сумын нэрийг хязгаарлан гаргахгүй бол яах аргагүй бор өрөө. Цаадалт нь байна. Даах сумын наадам дөрөв төрөлсөн шүтлэн өрөө сумынхаа наадам дөрөвдөө Завхан давхар уягаа одоо Завхан аймгийн ургамал сумын төв 100 жилийн Ховд аймгийн Увс аймгийн өмнө говь сумын байгууллагын төв 100 жилийн баяр наадамд одоо айрагт хүртэлсэн юм хурдан өрөө. Өмнө говийн зууд одоо аман гүзэн тавьсан. За 3 3 өрөө 3 удаар одоо Завхан аймгийн төдөвтэй сумын аймгийн алдарт байж Гизгээгийн Отгонбаатарын уяа суулгыг нь даруулсан Болдбаатарын хурдан буган буурал өрөө. За бас л одоо санаанаас гарахгүй сайхан их насны мөр гарах нэ энэ буурал өрөө. За ингээд өгний гурван өрөөгөө явуулчих. За буу Сундуужавын инх амгалангийн бор өрөөг жаахан ийшээ дарж явахгүй цаашаа явчих мэтгэхээр. За манай машинууд бас одоо дараад өгөхгүй байх. За яваад энэ хэдтэйгээ явж байгаараа. За дөрөвдөө бол одоо Увс аймгийн Завхан сумын сумын алдарт байж Доржорын ган намрын хурдан хээр дөрөв дээр. За тав дээр нөгөө энэ бас их л амилдаг эр юм аа. За ингээд тав дээр яваасаа хонгор өрөө бол одоо Завхан аймгийн Завхан мандал сумын байж Чойсалсүрэнгийн Болдбаатарын хурдан хонгор өрөө гэдэг чинь өнөөдөр тав руу орлоо. За 6 дахь шараалт хүрээний номер харах нь жоохон ухарч хэрвээ жоохон сууж байгаарай. За Талбайн ган эрдэнэ хурдан хонгор 7 дээр 116 юу? Хэдэн 116 байна вэ? 216. Ваа, цаана тоо 216 л байх шиг болоод их. За 116 бол одоо Завхан аймгийн Дөрвөлжин сумаас хээр гэсэн байна. Хэдэн? За тэр эмэгтэй хүүхэд унасан байвал нэрийг нь бас одоо шүүгч гişээ. Олзын утаг гэж энэ л эрэгтэй хүүхдийн нэр тавьсан байна. За 216 номер одоо байна уу? За энэ Завхан аймгийн Дөрвөлжин сумын байж Улам баярын Бат-Өлгийн хурдан хээр хүрээ байж мэдэх юм байна. Элбэг заяа гэж шүү. За энэ мөн мөн байна. Бат-Өлзийн Элбэг заяа охиныг унаж хурлуулж байгаа. Хурдан хээр хүрээ өнөөдөр өнгөн дээр гарч ирсэн байна. За Бат-Өлгийн ануудар гэж өөрийнхөө охиноор унуулж байгаа юм байна. За ингээ хурдан мөрөнд одоо гэр бүлээрээ зүтгэсний ач үеийн энд өмнөний хэдэн хүрээн дээр хээр хүрээ гарч ирсэн байх шүү. Өөрийнхөө охиноор унуулж байгаа юм байна. Завхан аймгийн Дөрвөлжин сумын хуяач Улам баярын Бат-Өлгийн хурдан Бат-Бэлгийн хурдан хээр хүрээ өнөөдөр өмнөний хэдэн 6 хүрээний ардаар долоодоор байгаа. За өөрийнхөө ануудаар гэж охин мөн журлуулж байгаа юм байна. За одоо арагшилж. За Палвын ган эрдэнэ хурдан хонгор хүрээ Чойжилсүрэнгийн Болдбаатарын хурдан хээр хүрээ гэсэн хонгор хүрээ гэсэн хоёр хонгор хүрээ хээр хүрээ гэсэн 6 хүрээ. За долоодоор бол одоо Завхан аймгийн Завхан бандал сумын үеач Улам баярын Завхан аймгийн Дөрвөлжин сумын үеач Улам баярын Бат-Өлгийн хурдан шар хээр хүрээ өнөөдөр өмнөний 6 хүрээний ардаар шар мэргэн дээр ирэхэд долоодоор ирлээ. Шар мэргэний өрөө дээр ирж байгаа. За энэ сайхан халтар хүрээ чинь 102. За 102 номертой сайхан халтар хүрээ энд орж ирсэн ба. За Бачиргалын ариун ботын хурдан боророо чи өнөөдөр хөлийн хийс. За ингээ жоохон тогтоод. За 109 юм байна шүү. 109 Завхан аймгийн ургамал сумын уяач бас баярын мянган буугийн үеэс толгойг даруулсан Баян мөнхийн даваа баярын хурдан хар ураа юм байна шүү. За тэгээд Баяр мөнгөнөө Бат учрын хурдан хээр үрээ одоо уршаа явуулаа. Энэ лагвын давааны мянган үрээ авах. За ингээ жоохон харагшиж. Энэ арын гэдэг үрээг харуулж байгаараа. За энэ сайхан буулаг халтар үрээ бол одоо 120 номертой бүртгүүлж мөрсөн Завхан аймгийн нүдээтэй сумын уяаш Баасан сүрэнгийн очрыг сумын алдар Баасан сүрэнгийн очрыг алдар үрээ. Ингээд яваараа манай жолооч энэ хэвтээ зэрэгцээ явжээ. За 398 номертой энэ халзан үрээ хамгийн ард байгаа хаа. Энэ 398 хамгийн ард харагдаад шиг болсон. За 398 энэ Ховд аймгийн Нүргэн сумын одоо иргэдийн хурлын дараагаас нь Авир мэдийн Бацаажийн хурдан халзан үрээ шүү. Энэ жил Дөргөн сумын наадамд дайрагдсан. За цааталт нь 177 юу? 177 номертой сайхан хонгор үрээ цааталт нь байна. Энэ бас л урд нь харж ясан үрээ байна. За энэ Сэлэнгэ аймгийн Шаамар сумын үеэч Ташцэвгийн ганц зураг гэж хүний хонгор халзан үрээ гэж шүү. Сэлэнгэ аймгийн Шаамрын хонгор халзан үрээ гарч ирсэн байна. Болонбагийн Дагсүрэнгийн хурдан хонгор үрээ Ус аймгийн Цагаан хайрхан сумын алдар Цэрэн доржийн хишиг доржийн хурдан бор үрээ цаагуур орлоо. За энэ шар алтар үрээтэй явчаараа манай зүрхүүчийн дөрөв их л хөлтэйхэн байх шин 64 номертой шар алтар үрээ их аятайхан хөлтэй үрээ байна. За 64 номертой бүртгүүлж болсон энэ Ховд аймгийн зэрэг сумын үеэч Алтангүүгийн наран зогтын хурдан гоёо солгыг нь тааруулсан Пүрвийн баярагийн хурдан Ховд аймгийн мөс сумын үеэч Пүрвийн баярагийн хурдан тэр үрээ байна. За энэ л их хөлтэй үрээ байна. Араас одоо өмнө хэдэн хүрээн дээр за цаагуур одоо Цэрэн доржийн гişг баярын хурдан бор үрээ өнгөрсөн жил даах 2022 онд цагаан хайрхан нутгийнхаа зуун жилийн аман хүсүүн тавьж байсан. Энэ жил одоо цагаан хайрхан нутгийнхаа сумынхаа наадамд одоо хөрвүүлчээд ирсэн хурдан бор үрээ өмнө нэг 6 7 хүрээний ардаар шуургахан байна. 6 үрээ уршаа явсан уу? 5 үрээ. За 6 дээр Сундуужавын ингээ булангийн бор үрээ суусан байна. Одоо зөө 90 одоо суусан байна. За 109 Завхан аймгийн ургамал сумын уяач. Нарангийн сүрэнгийн хурдан шар гураа гэж бүртгүүлсэн байгаа. Энэ 209 байгаа. За Завхан аймгийн ургамал сумын уяач Баян мөнхийн даваа хоёрын хар үрээ шүү энэ. Завхан аймгийн ургамал сумын уяач Баян мөнхийн даваа хоёрын хар үрээ энэ дээр байна. За Бачиргалын ариун батын бор үрээ. Сундуужавын инг амгалангийн бор үрээ. Ус аймгийн завхан сумын сумын алдар зүйч Баяр мөнгөн Батчрын хурдан гээр үрээ. За усын цагаан хайрхны Цэрэн доржийн кишиг баяр кишиг доржийн хурдан бор үрээ. За цаатан 64 номертой шар алтар үрээ энэ дэгнэ энэ одоо уршаа их л одоо шуурмхан көлтэй байгаад байгаа үрээ энэ байна. Ховд аймгийн мөс сумын уяач Пүрийн баяраа гэж хүний хурдан шар хээр үрээ. За бүсийн наадамд бас харагдаад үзсэн бас өндөр дуу хүчсэн. Энэхүү урдан адуу юм байна. За явъя тэгээд урагшаагаа явчаараа. За өмнө таван адуу өнөөдөр дээр очъё. За 6 7-гийн мөрөн дээр бол одоо Ус аймгийн Завхан сумын хоёр сумын алдарт байж Батчирийн Баяр манай Батчирийн хээр өрөө цаадалт нь наадалт нь одоо Дорнод аймгийн Хэрлэн сум аймгийн алдарт байж Батцөрийн Жаргалсайхан гэж хүний унгаа одоо Бат жаргалын Харин хотын боророо 7 дээр. За энэ хоёрын одоо энэ хавиас одоо тэр 64 номертой бүртгүүлж болсон тэр шар хээр өрөө одоо өмнөний хэдэн өрөөн дээр нэг очиж магадгүй өрөө байна. За хөлийн эрч одоо энэ хэдтэйгээ нийлээд одоо жаахан саарслаа. За манай зүрхэлжин нуран одоо тавын өрөөг харуулнаа. Завхан аймгийн Завхан банд сумын уяач Чойжин цорынгийн Болдбаатарын хурдан хонгор өрөө Титовын мөнх хөтөлсөн өнөөдөр тавтай. За яваад байгаараа. Онгоны өрөөгөө очиж харуулъя. За хонгор өрөө тавтай. Завхан бандал. За Завхан аймгийн Дүдтэй сумын аймгийн алдарт байж Гэзгээгийн Отгонбаатарын уяа суулгын даруусан Болдбаатарын хурдан буган өрөө өмнө дэвж байгаад одоо хөлийн эрч жаахан татарлаа. За дахиад өмнөний хэдэн өрөөндөө шууд дахиад хүрчээрээ манай жолооч. Өмнөний гурван гэж залан дээр одоо очиж шүү. За халтар өрөө араас очиод нийлсэн байна. 345 номертой бүрдсэн Палвын эрдний хурдан хонгор өрөө гэдэг чинь бас л одоо ер нь одоо ирч буурдгийн юм хурдан өрөө өнөөдөр өмнөний хэдэн өрөөнд дээр очсон байна. Пүрэвсүрэнгийн Мэгмөр хоёр гэж хүүхдийг унж хурлуулж байгаа Дорнод аймгийн Цагаан уусан Болдбаатар гэж хүний унан одоо Ховд аймгийн Манган сумын үеэс Палвын хан эрдний хонгор өрөө аман гүзүүн дээр за Самнагийн ган тулгын хурдан халзан өрөө морь ирэхэд өнгөж гарч ирсэн одоо 3 дээр байгаа бол аман гүзүүн дээр Палвын ган эрдэнэ Ховд аймгийн Манган сумаас гарч ирлээ. За Ховд аймгийн Манган сум, Ховд аймгийн Дөргөн сум, Завхан аймгийн Дөрвөлжин сум гэж одоо өмнө хязгаарлангууд уралдаад байна. За өмнө дээр яваа хээр өрөө бол одоо Хөвсгөл аймгийн Дариалан сумын Монгол Улсын Манлай Цэрэнбатын Чимэд боо гэж хүний унаган одоо Увс аймгийн Завхан сумын алдарт Дорж баярын ган намрын хурдан хээр хязгаарлан хөтөллөө. Өнгөрсөн жил Ховс аймгийн Ховд аймгийн Мянгат сум өсөн байгуулсан 100 жилийн он баяр наадамд одоо аман гүзүүн тавьсан юм хурдан өрөө за халзан өрөө бол одоо өнгөрсөн жил мянгатын 100 жил түрүүлсэн юм байна. За энэ хээр өрөө аман гүзүүцэн. За наалт нь бол одоо Ховд аймгийн Манган сумын байж Палвын ган эрдэнэ хонгор өрөө аман дат одоо өнгөж эхэллээ. За наад хоёроо явуулчих. За Палвын эрдэнэ хонгор өрөө одоо Ховд аймгийнхаа баяр наадамд бас одоо айрагдаж яасан юм хурдан өрөө юм байна. За одоо хойш угаараа аль алинд одоо Ховд аймгийнхаа баяр наадамд одоо айрагдаад үзсэн сумынхаа тэгшээд одоо түрүүлж айрагдаад үзсэн юм хоёр хурдан өрөө урагшаа явлаа. Энэ жил одоо Ховд аймгийн Дөргөн сумын наадамд одоо аман гүзүүн тавьсан юм хурдан өрөө энэ хээр юм. За арагшиж. За арагшичаараа манай жолоо жоохон сууц зөөл явчих. Одоо тогтчих, тогтоод манай камерт одоо арын халзан өрөө ороод ирнэ. За Завхан аймгийн Дөрвөлжин сумын алдарт байж Намжил жирэнгийн Жанчив сэмбийн уяа солгыг даруулсан Увс аймгийн Завхан сумын Харагтвагийн засаг дарга Самнангийн ган тулгын хурдан халзан өрөө гэж энэ жил одоо Завхан аймгийнхаа баяр наадам нам үзүүлсэн хурдан халзан өрөө араас орж ирлээ. Өнгөрсөн жил шүдлэндээ одоо Галдан бошоо таны 380 жилийн Ховд аймгийн Мянгат сумын 100 жилийн тус тус түрүү магнаад хүртэлжсэн ийм хурдан халзан өрөө бай. Төв аймгийн Баян жаргал нутгийн унаган ийм хурдан өрөөг Ажаа сүргийн Отгон дулга гэж 10 настай хүүхэд өнөөдөр 3 дээр байгаа бол за 4 дээр бол одоо Увс аймгийн Завхан сумын алдар туяач Баяр Магнан Батчирийн хээр рүү орж ирсэн байх шүү дөрөвдөө. За хээр рүү нэг л одоо ааж жоохон байсан дөрөвдөө орсон байна. За ингээ явчих. Өмнө хоёр өрөө тэгээ явахгүй бол одоо за Баяр Магнан Батчирийн хурдан хээр өрөөг одоо Сумъягийн Баян сан гэсэн 9 настай хүүхэд унж өнөөдөр дөрөв дээр гарч ирсэн байна. За Баяр Завхан Увс аймгийн Өлгий сумын уугуул, Орхон аймгийн Маян өндөр сумын Ээл туртгалын тэргүүн аймгийн алдарт Цагийн даваа нэмийн унаган хурдан хээр сартаа хээр өрөө дөрөв дээр. За Төв аймгийн Баян жаргалан нутгийн унаган хурдан халзан өрөө гурав дээр. За Самнангийн гандалгын хурдан халзан өрөөг Завхан аймгийн Дөрвөлжин сумын одоо сумын алдарт байж Намжил зэрэнгийн Жанчив Сэмбуяа солгыг нь даруулж өнөөдөр гурав дээр гарч ирлээ. За халзан өрөөч одоо нэгэнд айрагдах нь тодорхой болж байгаа шиг байна. За манай зураглашийн дүрэн яг одоо барайгаа хараа явчих. Наадах хоёр өрөөч нь одоо хаашаа ирэх нь хамаагүй. Одоо өмнөн дээр бол одоо Завхан сумын энэ дуун дээр бол одоо уралдаа суралцсан хүүхэд цаад талд нь ирэхээр өрөөг унж байгаа юм байна. За хайр өрөөний хүүхдийг бол одоо өөр хүүхдийн нэр бичүүлсэн байв. Ганбаатарын. За, Цэрэндоржийн Ганбаатарын хүүхэд одоо буян тогтгонж байгаа юм байна. За, наадлын хонгор үрээ бол одоо Ховд аймгийн Манган замын байж Палмын эрдэнэ хурдан хонгор үрээг Пүрэв сангийн Мягмар Баяр гэдэг одоо 11 настай хүүхэд унасан. За, хоёр морин хязаалангийн оролдоонд үзвэрийн уралдаан гарнаа. Жоохон цаашдаа ирчих. За, хамаахгүй гайгуухан байгаа юм шүү. За, манай яг л ингэ явхад яг таарах юм байна. За, өнгөний хоёр хүрээний уралдаан. За, ийгэлт их овчтойхон бол одоо тарлахгүй байгаа бол одоо сумын алдартай байж Дорж хоёрын ган намрын хурдан хайр. За, ингээд төрлөг сум өсөн байгальцтай зуун жилийн он байрлал Дорж хоёрын ган намрын хурдан хайр түрүүлэх үү? За, Ховд аймгийн Манхан сумаас түрүүлэх үү гэдгээ одоо хэдхэн мөчийн дараа харнаа. За, хонгор бол одоо нэг чих улмаа зөлж байна. За, үзүүр дээрээ бас одоо хонгор үрээ тарлахыг үгүйсгэхийн аргагүй юм байна. За, хээр хүрээг бол одоо нүдүүрээр урагшлуулж байна. За, зөөлөн одоо энэ сайхан хээр хүрээ тэгээд аа орч. За, зурлаашин машин ороод биччихлээ. За, хонгор үрээ тэгнэ. За, үзүүр дээрээ бол одоо хонгор үрээ нэг хөдлөөд одоо хээр хүрээний өмнө гарчлаа. За, энэ хоёр үрээ аль нь одоо саалтанд таардаг юм бол? За, хонгор үрээ бол одоо Ховд аймгийн Манган сумын байж Палмын Эрдэнэ гэдэг хүний урдан хонгор хязаалан ийнхүү завхан сум үүсэн байгаа төлөг 100 жилийн он баяр наадам түрүү магнаад уралдсан бол аман хүзүүнд нь Ус аймгийн завхан сумын сумын алдар туяаш Дорж хоёрын ган нүмерийн хурдан сартай хээр үрээ ийнхүү толин сартай хээр үрээ өнөөдөр аман хүзүүнд орлоо. Өнгөрсөн жил мянгат сумын 100 жилийн ойд аман хүзүүдэжсэн бол энэ жил завхан сумын 100 жилийн ойд аман хүзүүнд давхилаа. Ховд аймгийн Дөргөн сумынхаа наадамд одоо аман хүзүүнд давхисан ийм хурдан үрээ. За, арын таван одоо бөөндөө юм биш, энийг одоо янзын бичээд өгчөөрэй. Дараа нь бас одоо мөрөн болны хил амын маргаан гардаг учраас арын өрөөнүүд бөөндөө юм байна. За, сайхан бор үрээ орж ирсэн. За, 305 номертой Ачиргалын Ариун Батын бор үрээ 3. За, 4 Болормоогийн тагс өрөнгө хурдан уул үрээ 4. 5 Баярбагнан Батчирийн хайр үрээ 6 Самдангийн Гандуулын хурдан халзан үрээ 7 нөгөө 64 номертой бүртгүүлж борсон хурдан халтар үрээ 7-д орлоо. Энэ Ховд аймгийн Мөс сумын үеч Пүрэвийн Баярагийн хурдан шар хайр үрээ 7-д орлоо. За, 8 9-тэй нөгөө Чойжинсэрэнгийн Болдбаатарын хурдан хонгор үрээ. За, нөгөө завхны ургамлын хардан 109 номертой мордсон нөгөө мянган буугийн үеэс болгыг дарсан Баян мөнгийн 52-ийн хар үрээ 10 хэдээр орчлоо. За, 206 номертой бор үрээ орсон юм байна шүү. За, арын өрөөнүүд дотор одоо Баваагийн Отгуугийн буурал үрээ Сундуужавын Камгалангийн бор үрээ тэргүүтээ өрөө 248 номертой бүртгүүлсэн сайхан хээр үрээ одоо бас айргийн арханаар 10-аар ороод явчлаа 248. Нааш хоёр чинь За, энэ Ховд аймгийн Зэргэн сумын Эрдэнэбатын хээр үрээ гэдэг чинь ороо явсан байна. За, Гэзгээгийн Отгонбаатарын урдан буган буурлаараа их аршаа суусан байна. 15 6 хүргэж орж байгаа шиг байна. За, 271 номертой сайхан хар үрээ одоо ороо явчлаа. За, энэ Увс аймгийн Улаан сумын байж Түмэн жаргалын Болдын хар үрээ юм биш, аймгийн алдартай байж тэр хар үрээ одоо сая бас орж байгаа шиг байна. За, Пүрэв гончгийн Ажаа сүрэнгийн хурдан хүрэн үрээ тэргүүтээ өрөөнүүд орж байгаа шиг байна. За, энэ сайхан жижигхэн саарал өрөө бол одоо бас л одоо харж яасан өрөө байна да. 184 номертой бүртгүүлж барьсан. За, Юнэрэнгийн Бямбасүрэнгийн урдан саарал өрөө орж байгаа шиг байна. За, энэ хоёрыг одоо зөөл оруулчих. За, морд ирэхэд одоо өмнө явж байгаа хар өрөө их харагшилсан юм байна. Эзэн манай байх юм да. За, Ховдын мостоос одоо хязаалан түрүүлсэн. За, одоо чийжвчийг наваа сайхан хусаад авчих хэрэгтэй. Ховдын манхан шүү. Ховдын манхан. За, зөөлөн морьдоо явуулаад байгаарай. За, хязгаарлан түрүүл. Тэр залуу. За. За, одоо хамаагүй одоо хөлсөө цээжвчийг аваад авах. Тэгэхгүй бол одоо бас за цээжвчүүдээ авчаараа одоо багтарчиж мэднэ шүү. Цээжвчээд аваад. Ёстой сураггүй байж байгаад орж ирлээ шүү. Үнэнээр юм. За, та хоёрын нэг нь аль нь яриах вэ? За, Улсын хамгийн завхан Сүнбаатар Доржийн Гантөмөр хээр өрөөгөө амаг үзэл баяр хүргэе. За, баярлалаа. За, хээр өрөөний удам мөршил амжилтыг сайхан яриа. Энэ Чимэд баавгай үг над байгаа маа. Тэмцэлээний дараа. Тий, нөдлөн шүдлэн өрөө 1100 амаг үзүүдэд. Я маа найз энэ буян үх малжин гэдэг залуу аваад надтар байсан хариулж сад байгаа маа. За, энэ жил одоо дөрвөн сумынхаа наадам наман үзүүлээд ирсэн. Тий, энэ дөрвөн сумынхаа хоёр амаг үзүүдэд тэрний өмнө нэг хоёр жижиг хоёрт бас хоёр амаг үзүүлээд. Тэгээд ингээ дөрөв давхар үе гараад ингээд 100 жил бэлтгэжээс байгаа маа. За, төрлийн зөвхөн хэмжээнд даага харагдуулаад хязаалан бас одоо харагдуулаад нийт одоо ус нутгийн зон олон болон одоо завханчуудаа бас баяр наадам мэндчилээд байна. За, ингээд нутгийнхаа зон олонд бүгдэнд нь сайн сайхныг хүсээд бүгдэнд нь сайхан баярлалаа гэж хэлье. Тэгээд. За, олон том наадамд одоо хурдан хөлөг морьдоо төрөө харигт багтаагаарай. За, баярлалаа. За, ингээд одоо аман хүзүү. За, эндээс. За. За, нааш. Нааш эздүүд нь яваад байгаарай. За, түрүү хонгор үрээ нааш явчаарай. Боломоогийн тагсран байгаа мó? За, дагаа өөрөө байгаа мó? За, хурдан хонгор үрээгээ одоо энэ хол нутгаас ирж ирээд одоо түрүүлсэн баяр хүргэе. За, баярлалаа. Өөрийгөө сайхан танилцуулж. За, намайг Ховд аймгийн Манхан сумын аймгийн алдартай биш Палмын Эрдэнэ гэдэг. За, хонгор хязаалангийн удам мөршил амжилт. Тэ, миний хонгор Дорд аймгийн Цагаан сум аим сумын алдартай байж Баатрын Болдоот гэж залууг унагаад би дааганд нь авсан. Даагандаа миний хонгор аймгийнхаа ардын улсын баяр наадам түрүүлээд Манхан сумынхаа төрлөх 100 жилийн үед айрагдсан. Хавар аймгийнхаа бүсд баруун бүсд ам үзүүлсэн өрөө. Сая аймагтай мордоод долоо айрын айрыг хурлаад хурдсан өрөө маа. За, ингээд Одоо Ховд аймгийн одоо мөс сумаас орж ирээд өнөөдөр энэ сайхан нутагт түрүү хүртлээ. Тэгээд нийт уус нутгийн зон олон болон ховдчуудаа баяр наадам мэндчилээд. За, ингээд түүх 100 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа Увс аймгийн Завхан сумын нийт ард иргэддээ баяр наадмын мэнд дэвшүүлье. Тэгээд энэ жил Увс аймгийн түүх 100 жилээ болно. Тэгээд 100 жилийн ойг баруун бүсийн даншгаа зорж яваад энд хонгор үрээгээ түрүүлгэсэндээ баяртай байна. За, олон том наадамд одоо хурдан хөлөг морьдоо түр хайрагт багтаагаарай. За, баярлалаа. Тэр ерөөлөөр болгоё. За, нааш явчих. За, Ус аймгийн Завхан сумын сумын алдартай байж Бачралын Ариунбат одоо бор өрөөгөө 3 туруулаа баяр хүргэе. Баярлалаа. За, бор өрөөний удам мөршил амжилтыг нь зэг сайхан яриа. Удам мөршил амжилт авах бүчүүр байгаа маа. Дорнодын Чирлэн сумын жаргал сайхан унгаад. Жаргал сайхан баярлалаа шилээ. За, төрлөн нутгийнхаа одоо 10 жилийн өмнө цав дөрвөрөө 7 8-аар оруулж ирсэн бол 10 жилийн ардаар мөн одоо хязаалан харагдуулна шүү дээ. Тэглээ тэглээ. Одоо Завхан сумын алдарт баярлалаа. За, олон том наадамд одоо хурдан хөлөг морьдоо төрөө хайрагт багтаагаарай. За, баярлалаа. За, Ус аймгийн Завхан сумын алдарт туяач Баяр Магнан Баточир гэдэг хүн өнөөдөр сар толин сартай хээр өрөө бас одоо хайрагт багтсан баяр хүргэе. За, баярлалаа. За, хээр өрөөний удам мөршил амжилтыг нь сайхан яриа. Хээр үрээ Увс аймгийн Өлгийн сумын харьяат Орхон аймгийн Баян-Өндөр сумын уугуул Лавгийн даваа намын унагаад байгаа маа. Хээр үрээ битүү үрээ. За, төрлөн нутгийнхаа одоо 100 жилийн ойгоор одоо сайхан хязаалан айрагдуулаа нийт одоо увс нутгийн зон олон болон завхан нутгийн зон олондоос баяр нэмжлээ. За, 100 жилийн тэмдэглэж байгаа Увс аймгийн Завхан сумын ард түмэндээ сайхан наадаар ялгаж эхлэе дээ. За одоо таныг бас Улирын бурхан өнөөдөр байж одоо олон хурдан модоо бас олон том нодон түрүү айрагт багтаагаарай. За баярлалаа. Тэр өрөөл өтөр шиг. За энэхүү. Хээр алзан хүрээний эзэн энд байна. За одоо ганц нэг хүрээнээс авч чадсангүй юу? Юу лээ? За түрүү онгор хүрээнээс авсан, аман гүзүү авсан. За гурваас авсан. За авчихсан юм байна дөө. Тийм байна. За ингээд Увс аймгийн Завхан сум үүсгэн байгуулагчдын төвт 100 жилийн ойн баяр наадмын хурдан кизалан бараанд орлоо. За түрүү магнаад бол одоо Ховд аймгийн мөс сумын аймгийн алдарт байж Палмын гавьян эрдэнэ хурдан хонгор энэхүү түрүү магнаад хурдлаа. За аман гүзүүнд нь Увс аймгийн Завхан сумын сумын алдарт байж Дорж баярын ган төмөрийн уяас ойлгыг даруулсан Ховд аймгийн Дөргөн сумын байж буян нэмхийн балжины хурдан сартай гээр аман гүзүүлсэн бол за гуравт одоо Баяр магнаан Батчирын хурдан хээр халзан хүрээ 3 гуравд Бачралын арин ботын хурдан Увс аймгийн Завхан сумын сумын алдарч Бачралын арин ботын хурдан боророо 3. За Баяр магнаагийн Батчирын хурдан хээр хүрээ 4. За тавд бол одоо 4 5-аар за хээр хүрээ 5 руу орсон юм биш үү. Дөрвөөр нөгөө болор Увс Завхан аймгийн Дөрвөлжин сумын аймгийн алдарч Болормоогийн дагсрын хурдан хул хүрээ гэсэн одоо таван хязаалан айрагтлаа. Ингээ хязаалангийн уралдааныг бол одоо Увс аймгийн Завхан сумын уугуул одоо Бердогийн жалцан багсны үр хүүхдүүд ач зээнэр одоо ивээн тэтгэгч байлж байгаа. Ингээд тэр одоо хүмүүс одоо энэ дашрамд одоо баярлан талсаа илэрхийлээд эрүүлэн одоо сайн сайхныг хүсье.